Гэхдээ тэр Сингачин зүгээр авилгалыг нөгөө нэг юу болгоцсон юм бэлээ шүү дээ. Officially болгоцсон юм бэлээ шүү дээ. Авилгалыг official болгохвол авилгал destroyed болт юм бэлээ шүү дээ. Юу гэсэн үг вэ? Яаж? Авилгалыг тэ авилгал яагаад үүсдэг вэ гэхээр энгийн замаар явах нь хэтэрхий комплекс байгаад байгаа болохоор авилгалын зам нь shortcut гэдэг байхгүй. Тийм учраас хүмүүс shortcut-ын дандаа хэрэгэлдэг байхгүй. А тэнгууд жинхэнэ зам нь shortcut болчих л да, тий, бодит зам нь мөнгөө төлөөд юм аав, тий, хурдан юм аав. Тэрийг нь official болгоч. Яг нөгөө Disneyland дээр зүгээр тий хурдтай. Оочирлмооргүй бол 300 доллар нэмэтэлчих л байхгүй юу? Яа. Гэхдээ тэгээд одоо тий энэ лиценз авдаг мавдгийг одоо тэгээд тэрийг нь зүгээр ил задгаа тавьчмаар байгаа байхгүй. Тэгвэл тэгээ хурднаа тэр чинь үйлчилгээ юм чинь төрөөс үйлчилгээ авч байгаа шүү дээ. Үйлчилгээг нь зүгээр officially те bottleneck юмнуудын official зүгээр хэлчмээр л юм бэл.